2018 оны 6 дугаар сарын 14-ний өдрийн пүрэв гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 1 минут ТV телевизээр 1-р суугаар FM 103.6 хамтарч Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар хүргэх гэж байна. ТВс Монголиа пэйж дэлхийн өнцөг болон бүрт амьдран суугаа ажиллаж байгаа сурч хөдөлмөрлөж байгаа монгол зан олонд Монгол комментийг лайв хэлбэрээр бас түгээж байгаа гэдгийг тодотхой үзэгч та бүхэн ТВс Монголиа пэйжид лайктаар шинэгдээд хөрсдийн үзэл бодлыг цензургүй илгээх боломж байгаа гэдгийг бас тодотгоод уламжилчий. За өнөөдөр яригдж байгаа гол асуудлуудыг нэг багцлаад өгөөч өгөө. Ямар асуудлууд ер нь олонний анхаарлын төвд байв? За улсын хурлын гишүүн чөлөөлөгдлөө. Тэгэхээр одоо улсын хурал 75 гишүүнтэй боллоо гэсэн үг. За энэ гарсан тойрогт нь улсын хурлын 42 дугаар тойрогт одоо дахин сонгуул нөхөн сонгуул хизээ болох вэ гэдэг нь бас энэ 10 сард уу ирэх жилийн 6 сард уу гэдэг зүйл нь одоогоор тодорхойгүй байна. Улсын хурал завсралгаас өмнө зарлчих юм бол 10 сард болох юм байл. За энэ зарлах тухай асуудал нь бас аудитын газар интерес шалтгаалаад нэлээд удаж магадгүй л гэсэн юм. Одоо яаж аудит орох юм уу? Аудитын газар тухайн тойрог дээр нь очих юм байл. За очоод за 16 оны улсын хурлын сонгуулийн зардлаар нь явуулах уу? Тэрнээс багасах уу, нэмэх үү гэдэг зүйлийг нь гаргаж ирэх юм байл. За хэрвээ энэ их хурал хилцэж амжихгүйгээр завсралчих юм бол эх жилийн 6 сард тэгнэ сонгуул болох юм. Тэгнэ. Бүтэн жилийн дараа болох юм. Тэр чинь үндсэндээ бүр ирэх хугацаа дуусгаад 1 жилийн хугацаа л дүүлдэх юм байна. Тэгвэл улсын хурал 76 гишүүнтэй байна гэж заасан байгаа юм чинь заавал одоо явуулахаас өөр аргагүй л болсон л доо. Үндсэн хуулинд нь заасан гэж байна. За миний зүгээс бол зөвхөн өнөөдөр бас олон мэдээллүүд сошиал орчинд яригдж байна. За энэ уулын байжуулах эрдэнэ төлөвлөрийг тойрсон эдгээрийн дарга удирдлагуудын түвшинд хийгдэж байгаа халаас илгээ нэлээд олонний анхаарлын төвд орж яригдж байна. За мөн дээрээс нь Эрдэнэс 5 компани хишиг арин индустриал компанид давуу эрх олгож ирсэн тухай асуудал бас өнөөдөр өрсөлдөөний байгууллагаас хийгдсэн шалгалтын дүн дээр нийтэд ил болж байгаа шиг байна. За сошиал орчинд бас одоо юу гэдгийг бас иргэд олон нийтийн эгдүүцэл бухимдлыг төрүүлсэн хэд хэдэн мессеж мэдээллүүд бас явлаа. Их бахархмаар олзуурхмаар ийм гэрэлгээтэй үйл явдлууд ч бас байсныг тодотгох зүйтэй баг. За ерөнхийдөө бас Монголын төр засаг энэ өмч өвчлөлийн 2 дахь том давлгаа эхлүүлчихсэн. За энэний эргэн тойронд бол бас улс төрчд нэлээд үл ойлголцсон нөхцөл байдалтай байна гэдгийг бас сүүлийн үеийн улс төрийн эм мөнгөс хандлагууд харуулж байгаа шиг байна. За Монгол улсын гадаад өрийн асуудал үнэхээр одоо хэцүү нөхцөл байдалд орлоо гэдгийг өнгөрөх өдөр бас мэдээлэл хийсэн улсуудын тайлбар мэдээлэлтэйгээр Монгол коммент нийтэд дуулгаж ирсэн. Албан ёсоор дэлхийд нэг хүн ногдох өрийн хэмжээгээр Монгол улс 2 дугаар байранд орж ирсэн юм байна. За энэ нь бол одоо үндсэндээ парламентын засаглалтаа болсноос хооших түүхэнд хамгийн дээд рекордыг эвдэж шинчилсэн ийм үйл явдал болж байгаа гэдгийг бас өнөөдөр бас эдийн засгийн хүрээнийхэн судалгаанд суйрлаад нийтэд танилцуулсан байна лээ. За зам тээврийн ноцтой ословоор гарч байгаа ийм хандлага мэдээллүүдийг замын цагдаагийн байгууллагаас сэрэмжлүүлж нийтэд хүргэж байна. Ерөнхийдөө энэ амралт зугаалгын улирал эхэлчихсэн ажил албад харж эхэлж байна. Оюутан сурагчдын хичээл завсарлаж байна. За хөдөө орон нутгийг чиглэж байгаа хөдөлгөөн эрс нэмэгдэж байгаа энэ үед бас энэ авто замын дүрм журмаа биелүүлж зорчоогүйгээс үүдэлтэй гарч байгаа гэмт хэргийн ословоор бас нэлээд нэмэгдэх хандлагатай боллоо гэдэг ийм зүйлийг ярьж байна. За гэхдээ урьдчилан сэргийлэх чиглэлээр хийж хэрэгжүүлж байгаа ажил дутмаг байна гэсэн иргэдийн шүүмжил бас энэ сошиал орчинд яваад эхэлж байна. За энэ бол зөвхөн одоо юу гэдэг орон нутгийн замуудад гэхээс илүү олон улсын чанартай авто замууд за тэр дундаа бас энэ гашуун сугаад чиглэлийн нүүрс тээврийн зам дээр хүртэл бас энэ ноцтой ословаарууд ерөөсөө тасархаа боллоо гэдэг ийм иргэдийн гомдол санал юмнууд бас явж гин шүү. За Монгол комментийн ураг үзэгч та бүхэн бас бидэнтэй хамт хэлээрэй. Өнөөдөр бидэнтэй цуг байвал энэ мэтийн олон мэдээллүүдийг бас дэлгэрүүлээд үзчих боломж байна гэдгийг тодотгоё. За өөрөө ураг ажил. Монгол комментэд нэгдэцгээе. Нанистийн сонгойрхон дүүргийн иргэд оршин суугчд бас анхаарлаа хандуулаарай. Өнөөдөр та бүхэнд бас хэрэгтэй гэрэлтэй гэгтэй гэж хэлж болохоор нэг үйл явдал мэдээллийг дуулгах гэж байна. Сонгойрхон дүүргийн иргэд олон нийтийн зүгээс тавьдаг нэг томоохон санаачлах шаардлага асуудал юу гэхээр зөвхөн нэгдсэн эмнэлэг барьж өгөөч гэдэг асуудал байсан. Сонгойрхон дүүргийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа нэгдсэн эмнэлэг бол үндсэндээ ачааллаа дийлхэ байсан. Нийслэлийн хамгийн их амтаа дүүрэг болсон. Шилжин суурьшигчдын хамгийн гол төвлөрдөг бүс сонгойрхон дүүрэг болсон. Эрүүл мэндийнхаа төвийг сонгойрхон дүүрэг 2 хувааж ажиллаад хүчин чадлан дийлхэ байсан. Нэгэн сонгойрхон дүүрэг одоо Чингис Соосын их сургуулийн 21-р хороолол 62-р сургуулийн баруун талд үйл ажиллагаа явуулж байгаа төв амбалт орн. За нөгөөх нь энэ цамгарав гэдэг худалдаа үйлчилгээний төвийн ард байдаг. Энэ 2 эмнэлэг бол үндсэндээ хүчин чадлаа дийлхэ байлаа. Эмч сувилагчд нь бол одоо иргэдтэй хуржуулж чадхаа боллоо гэдэг ийм асуудлыг төр засгийн түвшээдэд тавьсан юм бэл. За сонгойрхон дүүрэгт бол эмнэлэг шав тавиад барилгын ажил үндсэндээ 30 гаруй хувьдаа орсон яваа юм байна. За энэ
зөвхөн сонгон архын дүүрэг гэлтгүй нийслэл Улаанбаатар хотод жишг имлэг болж баригдаж байгаа юм байна. За нийтдээ 45.1 сая ам доллар буюу 100 гаруй тэрбум төгрөгийн өртөгтэй баригдаж байгаа имлэг юм байна. 14.5 сая ам долларыг Азийн хөгжлийн банкнаас буцалтгүй тусламжаар олгож байгаа юм байна. За ингээд ирэхээр хяналт хариуцлага гэж юм байхгүй болдог шүү гэдгийг би бас энэ имлэгийн одоо бүтээн байгуулалтын ажлыг гардан хийж байгаа тэр дүүрэг орооны удирдлагууд бас энэ төсөв санхүүгийн захиран зарцуулж байгаа эрхгүй хүмүүст хандаж хэлэх гээд хан уулд баригдажсэн тэр төрх имлэгийн замаар явуулчих байгаа. Яг л нөгөө процедур технологи нь ийм юм харагдаад байгаа шүү. Энэ бол нэг дүүрэгт гэхээсээ илүү нийт нийслэлчүүдэд хэрэгтэй юм томоохон бүтээн байгуулалтын ажил шүү. Монголын төр төсөв санхүүгийн нөхцөл байдал хүнд хэцүү байгаа ч гэсэн иргэд олон нийтийн эрүүл мэндийн асуудлыг нэгт тавьсан нэг гол шийдвэр энд байсан шүү. 45.1 сая ам доллар гэдэг бол одоо миний лав сүүлийн үед одоо имлэг барих гэж ийн гэж орж ирж байгаа төсөвт бол огтдуулж байгаагүй л үнэ юм байлээ. 45 сая доллараар барьж байгаа имлэг шүү. За энэ дээр би бас төр засгийг нийслэл дүүргийн өдрийг онцгой анхаарал хандуулад хамгийн гол нь иргэд олон нийт хяналтаа тавиараа энэ сонгон архин дүүрэг бол 300 гаруй мянган иргэнтэй ийм томоохон баг үндсэндээ хот статусанд орчихсон ийм дүүрэг байж байгаа шүү. Хоёр салхыг гэдэг ингээд санаачлаг хүртэл хот дүүргийн өдрөлгуудаас гараад яригдж байгаа. Тэр энэ бүтээн байгуулалт энэ томоохон имлэг ашиглалтанд орохоор за ялангуяа хавдрын илрүүлэлт дүүргийн хэмжээнд бол үндсэндээ 30-аас 50%-аар буурах ийм нөхцөл байдал бүрдэнэ гэж шүү. За энэ мэдээллийг би Нүүсийн сайт дээрээс онцлоод үзэгчдэд нэг дуулах чирж бодсон. За олон гол асуудлууд байгаагаас онцолж өнөөдөр Монгол Улсын их хурлын гишүүн Дорж дугуурын гамтулга гишүүнийхээ бүрэн эрхээс чөлөөлөгдлөө. Монголын парламент албан ёсоор 75 гишүүнтэй болж байна. Их хурлын гишүүдийн 60 гишүүн оролцсноос 45 гишүүн буюу дийлэнх олонхын саналаар гамтлагыг бол бүрэн эрхээс нь чөлөөлөх ийм сандын хувь гарсан юм билээ. За их хурлын хамгийн залуу гишүүн болж Монголын парламентод орж ирсэн гантлаг гишүүн бол за нэр холбогдсон энэ хэрэгээ иргэний хуваар шалгуулъя гэдэг ийм санаачлагыг гаргаж өөрийн хүсэлтээр чөлөөлөх хүсэлтээ өгсөн. За Монгол төрийнхөө сүлдэнд мөргөж ажис аваад төрийн ордныг орхиж гарсан. Энэ үед нь бас манай хэвлэл мэдээллийн ажилтаа холбаагч төрийн ордны одоо гол хаалган дээр тодорхой байр суурийг нь аваад явсан байсан. За өнөөдрөөс эхлээд энэ хүн бол Улсын их хурлын гишүүн гамтулга биш, Монгол улсын иргэн гамтулга боллоо гэдгийг бас энэ яран дээр тодтогч хэлсэн байсан. За энэ үйл явдлыг зариг имэн сайт лайв хийж нийтэд хүргэсэн байснаас би их сурвалж болгож дамжуулъя. Одоо хүмүүс ичгэл өмшин шийдвэр байсан гэж би ингэж боддог. Тэгээ энэ 7 хоног ихэлсэн энэ асуудал дуусаад дахиад үргэлжилсэн. Тэгэхээр би энэ байдлыг цаашаа үргэлжлүүлэхэд үнэхээр хүсээгүй. Тийм учраас энэ асуудал дээр би бол чөлөөлөлт хүсэлтэй өгсөн. Өнөөдөр би шийдэж өгсөн. Учраас одоо би жирийн иргэний хувьд асуудлаа шийдүүлнэ. Тэгээ хэвлэл мэдээллийнхнээс одоо хүсэхэд жирийн одоо иргэн болсон шүү гантлагыг одоо ямар нэгэн эргэтэн давхтан шиг илүү үзэж битээ хамдаасаа гэж ингэж хүсэж байна. Тэгээ хамгийн одоо харамсалтай байгаа нь одоо сонгогчдоос одоо олцолж байгаа да. За ингэж Улсын хурлын гишүүн гамтулга албан ёсоор өнөөдрөөс эхлээд жирийн иргэн гамтулга боллоо. За жирийн иргэнийхээ хувьар хууль шүүхийн байгууллагад асуудлаа шийдэж шалгуулна гэдэг энэ зүйлээ хэлээд төрийн ордныг орхиж байна. За одоо орхих үндслэлтэд гэгдэж байгаа дараагийн нэг гишүүн бол ардчилсан намаас улсын хурд сонгогдсон улсын хурлын гишүүн Мурат байгаа. Мурат гэдэг хүнийг бүрийн эрхээс нь чөлөөлөх асуудлыг хилэлцэж улсын хурлын гишүүнээр үлдээхээр тогтсон тогтоолыг Монгол улсын ерөнхийлөгч хориг тавиад их хурлын дарагт хандсан байгаа. За Мурат гишүүний хувьд бол өнгөрөх өдөр бас ярьж ирсэн. Би Монгол төрийн тэргүүний энэ намайг төдөлзүүлэхийг дэмжсэн энэ эсэргүүцсэн энэ шийдвэрт нь хориг тавьсныг дэмжиж байгаа гэдэг ийм тайлбар өгсөн чухам ямархуу байдлаар дэмжиж байгаа гэсэн. Одоо бол Мурат гишүүн чөлөөдөгдөх биш төдөлзөх хэлбэрийг сонгоод шалгуулъя гэдэг ийм байр суурийг илэрхийлж байгаа гэсэн мэдээлэл оллоо цэгийн дээр гарч ирж байна. За Мурат гишүүн ийм тайлбар өгчихсэн байна. Оллоо их сурвалж нь ерөнхийлөгчийн хоригийг дэмжиж байна. Гэхдээ би шалгуулчаад буцаж ирнэ шүү гэсэн ийм гарчтай нийтлэл байгаа. Өөрөөр хэлэх юм бол чөлөөлөгдөхгүй нь байна. Мурат гишүүн бол чөлөөлөгдөхгүй нь байна. Ерөнхийлөгчийнхээ хоригийг бол дэмжиж байна. Хоригийг дэмжиж байгаа. Гэхдээ чөлөөлөгдөхгүй би шалгуулчаад буцаад ирье гэсэн ийм зүйлийг ярьж байна. За гэхдээ хэрвээ ерөнхийлөгчийн хоригийг их хурл хүлээгээд авчих юм бол улсын хурлын гишүүн Муратыг их хурлын гишүүнээс чөлөөлөх төдөлзүүлэх тухай асуудлыг авч хилцсэн тогтооллоо дахиж авч орох болж штэ тий.
Тэгэд энэ одоо усын баяраас өмнө энэ парламент завсарлахаас өмнө орж хилцэгдэж амжих юм уу юу мэдэхгүй ямар ч байсан одоо нэг ийм хоёр үзүүртэй л юм ярил. Ерөнхийлөгчийн хоргийг дэмжиж ийн гэхээр зэрэг дэмжиж одоо гишүүнээсээ буучих юм байх гэж ойлгосон. Тэгсэн чинь үгүй юм байна. Хоргийг нь бол дэмжиж байгаа гэхдээ би шалгуулчаа тэгээ буцаа хүрээд ирээ гэдэг нэг ийм зүйлийг ярьж байна. Одоо бас нөгөө талдаа бас өөртөө их л итгэлтэй байгаа л хүний үйлдэл юм байлгүй. За гэтэл өнөөдөр бас улсын хурлын дэгийн тухай хууль их хурлын чуулганы хурлаанаар ороод дэмжигдсэн ийм мэдээлэл байна л. Дөнгөж дөрөв хэрс. Өөрөөр хэлэх юм бол улсын хурлын гишүүд энэ онд 1062 цагийг тасалсан байна. Нийлээд. Нийт хуралдсан чуулганы хурлааны 1062 цагийг тасалсан. Их хурлын чуулган хуралдсан хуралдааны 3/2 хүртэлд нь суугааг бол их хурлын гишүүнийг эргүүлэн татах ийм хууль өнөөдөр батлагдсан. За одоогоор энэ болцлыг биелүүлсэн. Өөрөөр хэлэх юм бол 3 хурал тутмынхаа нэгдэн 2-д нь суугаагүй их хурлын гишүүд 6 байна гэсэн ийм мэдээлэл. Тэгэхээр ч одоо гишүүд хэд ч болохын ерөөсөн нөхцөл байдал улмал хүндрээл явж байна. За тэгээд энэ батлагдсан дэгийн тухай хуулиа мөрдөөд явах уугүй юу гэдэг асуудал бас их сонирхолтой. За парламентод нэг иймэрхүү асуудал өндөр авч ил яригдж байна да. Нэг л ийм хэргийг л шийдэх гэж л энэний л ардл гарах гэж л Монголын төр хичнээн алтан цагийг хэдэн ч өдрийн чуулганы хуралдааныг шүндэл болтол хилэлцэн барин шийдв мэдхгүй одоо тэгэл ингээд нэг 50% очиод зогсчихсан нөхцөл байдал байна. Тэгэл ингээд хүмүүс ярьж илэн шүү дээ. Ерөөсөө улсын хурал дээр энэс өөр ярих юм ба. Хүүхдийн мөнгийг сар гаруй хилцдэг. Хоёр хүний хувь зайны асуудлыг ингээд бас ингээ хилцдэг. Өөр хилцэх юм байхгүй. Бусдаар 11 сар явж байгаа. Олон улсын валютын сан хийдэг. Улсын хурлын гишүүдэд ерөөсөө хийх ажил байхгүй болсон. Одоо нөгөө нэг нархуу гишүүний хэлээд өгдөг. Үгүй ээ, тэд нар чи хийж байгаа юм чи би одоо тэнд очиж яах юм гэдэг юм. Тэр үгэл баг үнэн болж таарж байгаа байхгүй. Олон улсын валютын санд бүх юмаа өгчөөл өөрснөө энийг иймэрхүү асуудал ярилцдаг юм байна. Гэдэг дүгнэлтэнд хүрч байгаа юм л. За гижэтэл өнөөдөр зариг цэгийн сайт бас нэг ноцтой мэдээллийг тавина. 49%-ийн талаас томилогдсон захирлуудыг чөлөөлж гэсэн гарчигтай материал байгаа. Эрдэнэ төлөв компани төлөөлөл удирдах зөвлөлд хуралдсан захирлуудын суудлыг хөдөлгсөн. За 49%-ийн талаас томилогдсон Шинбаатар Эрдэнэ билэг нарыг чөлөөлсөн гэж. За тус үйлдвэрийн тэргүүнд захирал бөгөөд нэгдүгээр орлогчоор Эрдэнэ билэг санхүү эрхэлсэн орлого захирлаар 17 томилогдож байсан. Орхон аймгийн Сагдар гасан дэлгэр хоёрыг санхүү эрхэлсэн орлого захирлаар дэвшүүлэн томилсон. Харин тус үйлдвэрийн үйлдвэрлэл хариуцсан захирлаар ажиллаж байсан Эрдэнэ цогтын хөгжлийн газрын захирлаар томилж түүний оронд Батмөнхийг томилсон гэж. За энэ томилгоонууд бол үндсэндээ 49-ийн талаас томилогдсон захирлуудыг үүрэгт ажлаас нь чөлөөлж байгаа ийм үйлдэл боллоо гэдэг мэдээллийг зариг цэгийн сайтны түргсэн байна. За энэ мэдээлэл зөв өчигдөр уржигдөр ярив. 2 хоногийн өмнө ярьжсэн. Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар уйсгалан хэвлэл төгсөн ярилцлаган дээр их тод томрон ярьчихсан байсан. Эрдэнэтийн 49%-ийн асуудал дээр эрх ашгаараа нийлсэн мафийн чанартай энэ үйл ажиллагааг таслан зогсоохын төлөө тууштай тэмцэн шаардлагатай бол иргэд олон нийт ард түмнийхээ дэмжлэгийг авнаа. Энэ бол бидний үндэсний баялгаа. Ирээдүйд нөхцөл байдал энэ улс их орны эдийн засгийн хувь заяа яаж чиргэж болно? Гал алдахгүй байх ганц одоо багна маань. Эрдэнэ төлөвлөр учраас энэ дээр бол улс төрсөн байдлаар хандахгүй гэдэг ийм зүйлийг ярьчихсан байсан. Тэрний одоо юу гэдгийг хэрэгжилт биелэл явж байгаа болов уу гэж харагдаж байна. За одоо учир мэддэг улсууд бас нэг зүйлийг хэлдэг л байлгүй. Ингэж л зүгээр таамаг. За хүүхдийн паркийн үйл ажиллагааг зогсоож байгаа юм. Паркийн үйл ажиллагааг зогсоосон. Хүүхдийн паркийн захирал бас өнөөдөр хэвлэл мэдээллийн байгууллагуудад тайлбар ярилцлага өгсөн байсан. За бас одоо юу гэдгийг тэр зүйл дээр нь иргэд олон нийт бас нэлээд бухимдсан санс сэтгэлдлүүдийг биччихсэн байна лээ. Бэртэж гимтсэн хүүхдүүдийн хувьд бол ноцтой гимтэл байхгүй юм байлээ. Гимтлийн эмнэлгээс холбогдох улсуудаас нь асууж тодрууллаа. Нэг айхтар тийм өндөрцөн юм алгал байна штэ гих ухааны зүйлийг ярьсан байсан. Бид бол ямархуу зүйлийг яриад байна гэхээр зэрэг хүүхд гимтэх, эндэх тухайтай биш. Ер нь тэгж явах ёстой мó гэдэг зүйлийг л нэгсэн. Эцэгх нь мөнгөний төлсөн. Тэр тоглоом дээр суусан хүүхдүүд өөрсдөө төлбөрөө төлсөн. Эрүүл аюулгүй амарч зугаалах тэр эрхээ та нарт даатгсан. Хариуцлага алдсан бол тэр хариуцлагаа хүлээдэг тогтолцоо манад байхгүйгийн илэрхийлэл тэр байхгүй юу? Хүүхэд баг зэрэг гимтсэн бол энэ хэрэг биш. Их гимтсэн бол хэрэг гэж үздэг тэр хандлага болилдоо л гэдгийг хэлэх гэсэн. Би энэ паркийн захирал тэгээд энэ дарга удирдлагуудад нь хандаж яг үннийг хэлэхэд нэг л зүйлийг хэлэх гээд. Таны хүүхэд сууж явж байгаад ийм осол болсон бол яах вэ? Танаа хүүхэд байсан бол яах? Би одоо муу ёрлж ингэж яаж занал хийж байгаа юм шиг. Зүгээр хүүхэд гэдгийг хүүхдээр нь хүлээгээд авчихал та.
Тэгээ одоо эн чинь нэг ийм зүйлийг яриад эхэлж шít. Паркийн тоглоом яагаад унваа биш. Хүүхэд хэр зэрэг гэмтвэ гэдэг өөр тийш аваа явчлаа шít. Нуу асуудал чинь. Энэ ашиглалтын хугацаанд хэтэрсэн байсан юм уу? Аагтлагдсан тоглоом байсан юм уу? Тоглоомуудаа яаж шалгадъя? Аюулгүй байдлыг яаж баталгаажуулдъя? Манай мэрэгжлийн улсууд ямар хяналт тавьж ийсэн юм? Заавар зөвлөгөөг нь яаж өгдөг юм? Ийм олон зүйлийг иргэд нэхэд эхлэхээр зэрэг хүүхэд хүнд гэмтсэн, баг гэмтсэн гэдэг ийм маргаан дээр авчиад тавьчих шít. Яг л нэг л ийм л байдал тактик. Мэдээллийн цахим сайтууд өнөөдөр нэг иймэрхүү мэдээ материалуудтай байсан. За бас одоо өнөөдөр зариг нэг мэдээллийг оруулж ирсэн. 100 айлт худалдаа эрхлэгч газраа чөлөөлөд эхэлж байгаа юм байна. Тэгээ нийслэлийн мэргэжлийн хэлтийн газраас энэ сарын 9-ний өдрөөр 100 айлт орчимд зөвшөөрөлгүй задгаа худалдаа үйлдвэрлэж эрхэлж байгаа аж ахуй иргэдэд хяналт шалгалт явуулсан. За энэ шалгалт энэ сарын эхнээс эхэлсэн бөгөөд 376 аж ахуй нэгж иргэдэд нийт эзэмшлийн зам талбайг чөлөөлөх тухай мэдээлэл хүргэсэн. За мэдээллийн хугацаа 5 дугаар сарын 9-ний 10 цагт дууссан гэж. За одоогийн байдлаар 70 гаруй эдэлт задгаа худалдаа үйлчилгээ эрхлэгчид үйлдвэр эрхлэж байгаа 70 үйлдвэрийн 32 нь үйл ажиллагаагаа зогсоож нэг иргэн зөвшөөрлгүй үйл ажиллагаа явуулж байсан түргэн үйлчлэгээний цэгээ сайн дураараа нүүлгсэн байна гэж. За хот дүүргийнхаа энэ шийдвэр захирамжид би нэг зүйлийг л хэлээд байгаа шүү дээ. Нийт эрх ашиг гэдэг ямыг бас бодолцож явах хэрэгтэй байлээ. Та нөхдийг хохироохгүй гэдгээ хот дүүргийн удирдлагууд амлаад байгаа шүү дээ. Нүүлгэн шилжүүлнэ, тодорхой цэгт төвлөрүүлнэ. Барилгын материалын худалдаа үйлчлэгийг нэг цэгт төвлөрүүлнэ. Аль болох одоо үйл ажиллагаа явуулж байгаа орчин нөхцөлийг чинь сайжруулсан хувилбарыг санал болгоно л гэж байгаа. Тэгээ бас иймэрхүү зүйл дээр бас нэг төрдөө итгэхэд үзүүл яадаг. Хот дүүргийнхаа удирдлагуудад итгэхэд үзүүл яадаг юм. Тэгээд итгэхгүй байлаач гээд эн чинь 1 сая 6-700 мянган хүний эрх ашиг яригдж байгаа учраас дэмжихээс өөр аргагүй ийм нөхцөл байдал байгаа шүү гэдгийг иргэдэд хэлгэсэн. Эсэргүүцэж байгаа улсууд бас маш олон байгаа юм билээ. Одоо тэмцэх гэж байгаа, жагсах гэж байгаа ийм санаачлагууд 100 айлын худалдаа эрхлэгчдээс бас гарч байгаа гэсэн. Бид хэвлэл мэдээллийн байгууллагынхаа хувьд бас одоо юу гэдэг иргэд олон нийтийн зөвд дуугарж байгаа хүчийг дэмжиж олон нийтэд хүргэлгүй яг. Тэгтээ бас нийтийн эрх ашиг гэдэг цаана бас юм том зүйл байдаг гэдгийг бодолцож ойлгоорой. Та нөхдөөс одоо юу гэдэг энэ төр засгийн бодлого үйл ажиллагаанд шүүмжилттэй хандах, алдаа дутагдтглийн засах тэр санаачлагуудыг үргэлж дэмжиж ирж ирсэн. Тэгтээ бас одоо хитэн мөхөрлөн зүтгэх энэ үйл ажиллагаа ч бас болж гин үгүй юу гэдгийг бодолцоорой найзуудаа. За сошиал өнөөдөр идэвхтэй байсан. Би өнөөдөр бас нэг 2 цагдаагийн албаагчийг алдаршуулъя гэж бодсон. 18 оны 6 дугаар сарын 7-ны өглөө хан улдүргийн 10 дугаар хороо цогц уйнт компани объектэд маш их хүчтэй гал гарсан гэж. За энэ үед бол түргэн тусламж дуудах, онцгой байдал, гал команд дуудах нөхцөл байдлууд хязгаарлагдсан ийм үед иргэд учраа олохгүй сандарч ирсэн өглөө үүр ирэм бил. Сандарч ирсэн үед яг тэр үед эргүүл хийж явж ирсэн 2 цагта маш олон хүний амь насыг аварсан байна. Тэгэд энэ гал гарч явах үед 101 дуудаж арга хэмжээ аваад маш олон хүний амь насыг цогц уйнт компани эд хөрөнгийг галын аюулаас хамгаалсан цагдаагийн албаагч Наранбаатар Өмөрбек гэж нэртэй 2 албаагчаар бахархаж байна та бүгдэд төлж болохгүй үртэй болсон шүү баярлалаа гэдэг ийм иргэний постоос өнөөдөр сошиалд орсон ийм зүйл болж үүрээр. Тэр нэг юм хөөсөнцөр дулаалах юм энэ чирс маш хурдан юм биш үү яг харж байгаа зүг нүдэн дээр ингэ явчихдаг юм гал. Тэгэд иргэд яг яахаа мэдэхгүй тэгээд энэ чинь нөгөө гал дүмэр болохоор нэг юм баримтжуулаад дараа нөгөө галын дүгнэлтэлд одоо үндсэндээ энэ иргэдийн чинь юу гэдэг тэр хохирол юм уу барагдуулах ганц их үс өрнө байгаа шүү дээ галын дүгнэлт гэдэг юм чинь. За ингээд энд байсан маш олон иргэд энэ амарч ийсэн унтж ийсэн. Ингээ 2 давхар руугаа 1 давхраас яваад энэ 2 давхар руу орж явахад нь ингээд энэ цагдаагийн бие бүрэлдэхүүн маш сайн эр зориг гарган ажиллаж их олон хүний эд хөрөнгө амь насыг аварч хамгаалсан ийм үйл явдлын гэрч болсон иргэд байлаа. Ингээд гал командын хэрэгснээр ингээд гал дүмрийг зогсоож унтрааж чадсан байгаа. За ингээд энэ үйл явдал ингээд болно. Иргэд эргүүл хийж явж байсан 2 цагдаа талархлаа илэрхийлээд дуусгал юм байна. Гэтэл юу харуулж ийн гэхээр энэ л байна шүү дээ. Монгол бас болж исэн бүтчихсэн бүх юмаа дуусгаад болохгүй бүтгүй бүх юмыг л дэмжиж явчихсныг харгаа энд харагдаж байгаа байхгүй. Бид хөдөлгөөн тэргүүл гэдэг юмтай байсан. Энэ алга машинууд 24 цагаар яг одоо эрсдэлтэй гэж хилэгддэг нийслэлийн дээр аслагдсан гэр хорооллын бүсүүд автобусны эцсийн зогсоолуудад энэ алга машин үр гүйцэтгэж явахдаа зөвхөн гэмт хэрэгээс урьдчилсан сэргийлэх биш
бас энэ тэр иргэд олон нийтийн амь насыг авраа хамгаалах, эд хөрөнгийг нь гамшиг ослоос хамгаалах энэ чиглэлд бас тэр цагдаагийн бие бүрэлдэхүүн тангараг өргөсөн албаагчид маш идэвхтэй байжээ гэдгийг эргээ сануулах гэсэн юм баггүй. Энийг үзүүлж байгаа. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр хот тэр хөдөлгөөн тэргүүлтэйгээ буцаад болоод яасан бэ? Ахын хүрээнд үлдэж байгаа хулгай гэдэг юм бол дийлдэхэ бил. Энэ орон байрны хулгай болох үнэхээр дийлдэхэ байлаа шүү. Одоо томчуудаас эхлээд бүгд л энэ хулгайд өртчих. Дан тэр томчуудын гэрт орсон хулгайчийг бол идэвхийлэн зүтгэж байгаа барьж тийм шиг энэ гүндлээ хим блэ бас томчуудын гэрийг ухсан байсан шүү дээ. Солонгос улсын иргэн. Солонгосоос Монголд ирж айлах учирсан нөхөр баригдсан байсан. Тэр би зүгээр юу гэж хэлэх гээд ирэхээр айхгүй ч гэсэн айгүй гэж үг байд юм аа. Би хэлээд л үйдэг шүү дээ. Нэг арлаг машин тэр тэнд алсч болохгүй харагдаж байгаа чинь хүнд нэг л эвгүй үстэй чинь. Хулгай хийх гэсэн одоо юу гэдэг ямар ч байдлын гэмт хэрэг үйлдэхээр санаа агуулсан явж байгаа улсуудад нэг юм болно доо. Тэгээ энийг бас манай цагдаагийн удирдлагууд энэ хууль зүйн сайд энэ төр бас эргэж харуул яад юм бол маш олон иргэн надтай бол адилхан саналтай байгаа бах. За ийм зүйлийг л нэг хэлье гэж бодлоо. За сэтгэлдүүдээс дуулгая. За юмны үнэ амар нэмэгдэж байна, арай л хэцүү байна. 8% зээлийн сураг байна уу? Бүх хүнийг бухан шүү гэж дарамтлуу гихчээр л байна гэсэн байна. За баг бүх мэдээллийн сайтууд ярьж бичиж байгаа зүйлүүдийг тэгээд дараад нь бүх ТV сувгууд давтаж гарах зүйлийг нэвтрүүлэхийн богино хугацаанд ярих хэрэг байдаг юм уу даа л гэсэн байна. Хулгай заллин хэтэрлээ шүү. Хуулийнхан ажилласаа хийгээрэй. Ер нь хууль гаргаж яадаг юм бэ? Гарсан хуулийг хэрэгжүүлдэггүй юм чин тэр чин хууль чин зөвхөн ядуу улсад л үйлчилж байна л гэсэн байна. За баяр сайхан байдаг нар зүгээр л ингээд сурлагдчих хүмүүс биш ээ. Монголын ард түмнийг ямар байдалд хүргэсэн хүмүүс билээ. Ерөнхийлөгчийн ямыг асуумаар байна. Хаацаас нь 8-aalцсан асуудал байна уу? Гантулаа мурад хоёр дээр хориг тавьж болсон юм чин энэ хоёроос илүү хэрэг үлдсэн хүмүүс гэж ард түмэн үзэж байгаа шүү дээ л гэсэн байна. За дэмждэг шүү амжилт дэгэн тухай хууль эцэлсэн батлагдсан юм уу? Батлагдсан ч өнөөдрөөс тооцох учир урд нь тасалсан гишүүдийг арга хэмжээ авч хурлаас хөөнө гэж байхгүй билгээ гэсэн байна. Сайн хоёроо энэ хүүхдийн мөнгө юу болвоо? Зарим дүүргийн 4-5 дугаар сар орсон гэд байх юм а. Халамжаас сухаар мэдэхгүй гэд байх юм. Өөр хинэн мэдэх юм болоо гэсэн байна. Өнөөдөр зүгээр Твиттерт нэг тийм бичээ тавьсан байсан байхгүй. Дэгийн тухай хууль батлагдлаа. Дэгийн тухай хуулийн тэр зүйл заалтаар болвол одоогоор их хурлын гишүүнийхээ бүрэн эрхээс одоо төдгөл эргүүлэн татах болцлыг хангацсан 6 гишүүн байна л гэсэн. Өөрөөр хэлбэл за одоо байгаа нөхцөл байдал нь энэ баггүй. Тэр хүмүүст өнгөрсөн тасалсанд нь хүч үйлчлэхгүй л байлгүй дээ. Тэгээ үүнээс хойш том дохио болоод явах байлгүй л гэж л бодоод байгаа юм л. За таард байлдаг шүү. Энэ хужаа нарыг эх орноосоо хөөж явуулъя. За турк визгүй болсноос хойш янз бүрийн хэмт хэрэгтэнгүүд ирж үүрлэж орогноод байдаг боллоо л гэсэн байна. Улаастан гүрнээс налаа хүртэх замын ажил яагаад эхлэхгүй байгаа юм болоо. За жижиг хулгайч нараа бид үдсэн яддаг мөртлөө Монголыг цөлмөж байгаа хулгайч нарыг долооч гэж гүйж байна штэ. Хизээ сайхан болох юм болоо гэд. Өчигдөр нэг хулгайч гиснээс 200 утас цагдаагийнхан нөө нэг халаасны улгаач болон чэнжүүдээ сурааж аваад эзэн таниулах үйл ажиллагаа явуулсан юм байл. 20 хүн өөрийнхөө утсыг таньж авсан байлээ тэндээс. Одоо нэг 180 орчим утас үлдсэн байгаа юм байлээ. Ийм мэдээлэл бас өнөөдөр явж ирсэн зүгээр дуулгахад шүү дээ. За би нэг яг цаг үеийн нэг мэдээлэл хүргэчихээх үү. За тийм. Яг одоо Сүхбаатар аймагт гамшигын нөхцөл байдал үүссэн гэж байна. Энэ жилд хэд халалттай хур бороо багтаа байгаа. Тэр нэг хураа газар гинт их аадар орчгоор ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм л да. Яг одоо энэ фэйсбүүкээр бас Сүхбаатар аймгийн төв баруун урт хотод үүсэж байгаа энэ нөхцөл байдлыг зургаар ирүүлсэн байсан. Энэ бүрээс алдж байгаа юм байна. Тэгээ видео бичлэг бас байгаа юм. Ийм. Усоочжээ. Яг одоо иймэрхүү нөхцөл байдалтай байна гэнэ. Сүхбаатар аймаг. Аймгийн төв. Өглөө бараг далдрах юм. Энэ яаж болохгүй болсон юм зөвхөн. Уулзалт дээр хаа. Энэ ерөөсөө яг л ийм л дээ. Гантаа жил ингээд орсон газар бороо орчгоно усан шингэж амжихгүй хэрэлчиж байгаа юм л да. За энэ бичлэгийг үзүүлж байгаагийн учир юу гэхээр зэрэг ерөнхийдөө одоо ойрын 2-3 хоног ийм дуу цахилгаантай хүчтэй хадар бороо зарим аймгийн нутгуудад үргэлжлэх төлөвтэй байна гэсэн цаг уурстай мэдээлэл ирж байлээ. Тэгээд хаана бодороо орон нутгийн үйлдвэрлэлд бэлтгэлтэй байгаарай. Байгалийн ийм янз янзын эрсдэл гэдэг юм чинь хилж ирдэггүй шүү дээ. Тэр урьдчилж хин ямар сайн бэлтгэлтэй байсан тэр чинь л одоо эрсдлийг
юу гэдэг хохирол багтаал даван тулгал үндэслэл болж байгаа юм шүү дээ. Гэдэг утгаараа байгаа юм. За өнөөдөр нэг ийм зүйл боллоо. Сошиалд би бас нэг залуугийн имийг үзүүлэх гэсэн. Тэгээд одоо Монгол хүний мөн чанар гэж юм л яачихсан бэ гэдгийг харуулах гэж байна л. За зүгээр хүний мууд дурлаад зураг гөргийг нь авч үзүүлээд юухгүй. Тэгээд монголчууд их муухай болж байгаа гэдгийг л энэ жишээгээр л харуулсан байсан. Монголчууд өөрсдөө хувиа бодож даваа шаарлуулж амьдрах гэж байна уу? Ингэж амьдрах чинь сайхан байна уу? Энэ одоо маш их бухимдсан иргэн байгаа юм. Өнөө өглөөний 5 цагт үүрээр 70 жаргалангаас хойш 10 км зайд 4 эмэгтэй осолд орсон байдалтай байхад нь бид дөрөв чадах чинээгээр тусалд. Осол уг нь 2 цаг 30 минутад болсон боловч хинч зогсож туслахгүй байсаар нэгэн тусламж авч чадлаггүй нас орлаа. Осолд орсон эмэгтэйчүүд чадах чинээгээр түргэн тусламж дуудсан боловч энэ дугаар руу залах, тэр дугаар руу залах. Манай аймаг биш. Тэр аймгийн утас руу залах гэсээр байтал өдийг 2 цаг гар болсон байна. Осолд орсон эмэгтэйчүүд их таарч байсан болохоор машиндаа суулгатал машиныг чинь халтар болгочлоо уучлаарай гэж байсан. Тэр хинт хамаатай юм бэ? Нөхөд минь өөрийгөө болон өөрийн хүрээлэгч хүмүүсээр бодон сайхан амьдрна гэвэл энэ буруу шүү. Хамгийн их сэтгэл зовоосон зүйл бол зам дээрх жолооч дундаас хинч зогсож туслаагүй нь үнэхээр амиа бодсон нөхдүүд сайхан амьдрах болтугай гэж. Нэг ч машин зогсоогүй. Энэ дөрөв эмэгтэй осолдсон. Тэгээ Монголын нийгэмд муу мухай амиа бодсон хувиа хичээсэн нөхдүүд нь өөрчлөгдөж чадахгүй хідэн хурдан алга болох болтугай гэсэн. Дөрөв эмэгтэй хүн осолд орчихсон. Нэгэн түргэн дуудаад тэр түргнүүд нь аймаг руугаа бие рүүгээ ингэж манад нэг юм заваа юм мэдгүй байхгүй. Эмнэлгийн тусламж үйлчлэгээ авах гэхээр заавал нэг харьяал гэдэг нэг юм хөгийн юм болсон. Үнэн тэнэг шүү дээ. Баян зүрх дүүргийн иргэн сонгоо харихын дүүрэгт өвдөж болохгүй. Баянгол дүүргийн иргэн гинт явж ясны нисгтэр боён тухай тэр хан уул дүүргийн нутагт өвдөж болохгүй. Тийм тогтолцоогоо хүртэл бид нэр өөрчлөе. Тогтолцооноос гадна сэтгэлгээндээ бас өөрчлөлт оруулъя л да бид нар чинь. Зовлон хинд ч ирнэ штэ. Хэний ч хаалгыг тогшихгүй л ирдэг штэ. Алдаа гаргаа биз болгоомж анхаарал болгоомж алдаал бизтэй одоо тэгэл ийм л болчих. Бүхэл бүтэн хүний амь насыг аварч болох байсан тухай энд иргэн гомдоод амар гомдсон байгаа. 2 цаг 30 минутын дотор үнэхээр одоо тэр түргэн нэрсэн болвол эсвэл өөр машин зогсоод тусалцсан бол ойрхон аймаг сум руу аваад явцсан бол эмнэлгийн тусламж үйлчлэгээ авчирсан бол энэ нэмэгтэйг амийг аварчих байсан юм даа л гэдэг л ийм зүйл яригдж байна. Ээдтэй монголчууд нь бид цөөхүүлээ. Бие хайрлаж нэг бие хамгаалж амьдрий л гэдэг зүйлийг л мөн ч хэлж байгаа юм да. Цөөхөн шүү дээ. Бид өөрсдийгөө л ингэж хайрлахгүй бол хүний хүн биднийг хайрлах гэж ямар юм байх вэ? Одоо энэ хардаа. Энэ өнөөдөр бас нэг юм зүйл байна. Ийм 2 настай хүүхдээ хайж яваад 2 хоног. За энэ хүүхдийг зам дээрээс оллоо гэж. Ээжтэй юу юм? Бараа олж байгаа юм. Гар утас олж байгаа юм. Тэгж бол хажууд нь байсан бараа зардаг хүмүүс 2 хоног болж байна гэж. Юм зардаг, гудамжинд юм зарж байгаа хүмүүсийн хажууд очиж суудсан тэр улсууд нэг ойр зурхыг мэдэж уулгаад нэг ундааж үзүүг ингэ байж дэг. Тэгээ 2 хоногтой хаана хонжсэн юм? Тэгээ цангаж өлсөд юм хэлж чадахгүй бай. Ээж ирээд авна, энд байж вэ гэж хэлээд явсан гэж. Эцэг эхийг нь мэдэх хүн байвал цааш нь дамжуулж өгөөч ээ. За дүүргийн цагдаа түлээлгээд өгчлөө. Баян зүрх дүүрэг. Энэ нэр. Ээж 2 хоног хайцсан бүүм. Энэ хүүхд 2 хоног хаана орсон байх вэ? За машинд орж ирээд ингээ учиргүй унтаад. Юу л гээчи болоод байгаа юм нэрээ. Ста сони нэр. Тэр хөдөө малдаа явж байгаа хүн чинь бас 2 настай хүүхдээ 2 настай хүүхдээ алдчихсан. Ээж ирж аав нь ээж эндээ байж гэж хэлсэн гээд ингээд ээдтэй усууд минь энийг бас ээж мэжийг нээж авыг нар гэрийн таньдаг усууд байвал дамжуулж холбогдорой. Баян зүрх дүүргийн цагдын хилцэд хүлээлгээд өгсөн гэж энэ хүүхдийг. Ийм байвал хүүхд алга боллоо л яах вэ тий. За наран туул захын ажилчны цайлыг нэмээч. Өдөрлгүүд нь арай ичиг гэсэн маань хөдөлгөөн тэргүүл байсан зөв шүү гэж байна. Улсын хурлын гишүүдийг санал өгөх конопыг хурууны хийгээр мэдэрдэг болгох хэрэгтэй. Утас хаан таниулж байгаа юм бэ л гэсэн байна. За энэ нийслэлийн цагдын газрын дээр халаасны улгаатай тэмцэх тасаг дээр л явагдаж байгаа үйл ажиллагаа юм байл шүү. Өчигдөр бол нэгдсэн журмаар явуулсан юм байлээ. Яг цаг зарлж хагаад. За утас хаан таниулж байна вэ гэсэн байна. За сая мэдээлэлд бол налаахын замын ажил юу болоод байгаа юм бэ гэд. Энд чи концессор барьна байхгүй гээл зогсоо эхлүүллээ барьлаа гэл нэг юм яваад гисэн. Одоо тэгээ засаг төрön солигдоод энэ ажил нь ингээ зогсчих юм уу яатсан. Тэгэл нэг юм хийвэл хийчихгүй тэгээд үнэн төвхтэй юм а тий.
За хамгийн гол нь эмнэлгийн тогтолцоо муу байна шүү дээ гэсэн маань энэ зээлүүдээс засгийн газрын шийдвэргээд шимтгэл аваад ах юм а болооч ээ гэсэн маань түргэн дандаа л тэгдэг шүү дээ. Энэ дугаар руу залга тэр дугаар руу залга гэдгээ үнэхээр аимшигтай юм аа. За Төв аймгийн нутагт ажил үйлчлэгээ явуулж байгаа мөнхийн Баянгал компани хятад эзэнтэй монголчуудыг дорд үзүү үйлдвэр дээрээс нь хувь хүн цемент худалдаж авахд аж ахуй нэгж биш учраас бөөний үнээр өгөхгүй жижиглэнгийн үнээр өгдөг хүн сурлахтай нөөтийн баримт өгдөггүй ийм нэг даварсан хятадууд түүний гар хөл болсон охид бүсгүүчүүд байна төр зэст мэддэх шаардлагатай байна та бүхэн дамжуулна уу гэсэн байна. За дамжуулах үүргээ бид нар бол хийжлээ та харин батлах нотлох үүргээ бас биелүүлээрэ бүрдүүлээрэ. За 2 цагтаа дамжил төсөж байна. Хууль зүйн яамны сайд энэ 2 цагтаа шагнах хэрэгтэй шүү. 2000 оны намар осолд орсон микронд байсан 18 хүнээс 2-оос бусад нь хүний амийг аварт 2-оос бусад хүний амийг нь аварч билээ. Манайхан ёстой зогсдгүй юм байна лээ. Эрдэнтийн нэг Орос мэргэжлэн зогсож тусалсан л гэж. Ганцхан Орос хүн зогсон. Тэр чинь мэдээгээр гарч ирсэн шүү дээ. Монгол хүний үн цэнийг тогтоож хүн бэртэж гэмтэх амь насанд хохирол учруулвал мөнгөн төлбөр төлүүлэх амь нас аварвал тодорхой үнэлгээгээр урамшуулах хэрэгтэй. За одоо би чам бас нэг сони юм ярьж өгье л да. Энэ Эрдэнэс 5 толгой компани хишгэрэн индустриалд давуу эрх олгож шудраг өрсөлдөөнийг хааж байсныг тогтоосон ийм мэдээлэл байгаа юм. За шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас орсон шалгалтын дүнд ингээд энэ материал бол нийтэд ил болоод явлаа. Өөрөөр хэлэх юм бол Эрдэнэс 5 толгой компани олборлолт явуулж исэн хишгэрэн индустриалд тухайн үед давуу эрх олгосон гэж. Тэгээ тэр нь ингээд баримттайгаа гараад ирлээ. За ингээд энэ бол одоо юу гэдэг тэр хуулийн байгууллагаараа шалгагдаад үнэн мөн нийцтэй тогтох байх. Гэтэл энэ 5 толгой чиглэлд бүр үнэхээр ярихгүй болохгүй болсон нэг асуудал. Юу гэхээр энэ гашуун сугаад чиглэлийн автозам гэж нэг юм байна. Одоо энийг бүр ингээд ХХК болгоод авцсан. Гашуун сухайт автозам ХХК гэдэг ингээд болгоо авцсан. Тэгээд яадгүй хэр тэр замаар зорчиж байгаа тонн нүүрс тутмаас тэр зам ашигласны төлбөргээд 3200 төгрөг авдаг. Ингээд бүр 1 тонн нүүрснээс. За нэг машин хэдэн тонн нүүрстэй явах вэ? Бүр дунджаар баг нь 50 тонн нүүрстэй явлаа гэж бод. Нэг компани жижиг одоо дунджаар нэг цөөхөн хэдэн машинтай компани нэг сарын дотор 50-аас 60 сая төгрөгийг энэ гашуун сухатын автозамыг ашигласны төлбөрт өгч байгаа юм. Энийг ингээ ХХК болгоцсон. Гашуун сухатаар 30 сая тонн нүүрс гарлаа гэж бодоод энийг та бүхэн килограмм тонн тутмыг нь 3200 төгрөгөөр бод. Энэ зам дээр зүгээр мөнгө хүлэлт явж байна. За мөнгө хүлэлт явж байгаатай чинь энэнтэй чинь одоо тэмцэлдэж энийг чи үгүйсгсэн компани жолооч бол алга. Гол нь хүнээс мөнгө авсан бол тэрэндээ тохирсон үйлчлэгийг үзүүлдэг хичээл гэдэг энгийн шаардлага тавьж байгаа. Одоо гашуун сухатын автозам дээр бол ямар ч хяналт шалгалт хариуцлах гэдэг юм байхгүй. Тэр 200 орчим км зам шүү дээ. Нэг ширхэг цагдаагийн пост бүүтэх байхгүй тэр орно. 20 км тутамд байрлах ёстой юм шүү дээ. Олон улсын стандартаар энэ нүүрс тээврийн автозам гэдэг чинь стратегийн онцгой бүтээгдэхүүн гэж ингэж ач холбогдол өгч ангилж байгаа тийм автозам юм бол тийм өндөр татаас хураамжтай юм бол тэр их мөнгийг жолооч нараас саадаг юм бол та бүхэн ядаж цагдаагийнхаа хяналтын постуудыг байрлуулдаг. Цагдаагийн халд пагчтан ч гэсэн үүргээ гүйцэтгэлд. Дөнгөж түрүүхэн ирж байгаа надад гомдол дахиад хоёр бол ороод ирж байгаа. Өчигдөр өнөөдөр ихэд гашуун сухатын автозам дээр нүүрсний машин мөргөлдсөн 2 ноцтоос осол гарсан. Нэг жолооч шоконд ороод эмнэлэг рүү ухаан мэдрэлгүй явчихсан. Нөгөөх нь эрүүл мэндийн байдал юм уу? Яасан гэхээр нөгөө хол зам гээл ингээд уртаа очир гээл ингээд тэндээсээ хаширсан залуучууд арх бодог. Замд нь одоо юу гэдэг тэр нүүрсний жолоочийг зогсоож өндөрлүүлэх хинч байхгүй. Зүгээр л улаан согтуу тасарсан жолооч ирэл ирүүл буцаж явсан тэр ачаад буцаж явж исэн машиныг усгал зурж орж ирээ хамтсан. Тэг юу гэж юм гэхээр зэрэг би тийм их мөнгө авч байгаа юм бол эргээд бас нэг тийм юм байл та. Одоо нөхцөл байдал бүр хүндэр. Яг тэр ихтэй сургуулиуд амарна, оюутан залуучууд тэр чигээр очоод тэнд том тэрэг барина. Ялангуяа говийн залуучууд тэгдэг, жил болгон тэгдэг. Ингиж нэг эрхчлэлийнхаа сургалтын төлбөрийн талхасын чултыг олдъё. Тэрийг буруухах арга байхгүй. Гэхдээ залуу хүн бол залуу хүн л байна шүү дээ. Тэг хяналт гэдэг юм тавиач. Эндээс одоо тийшээ явах гэж алаан болж л очдөг гэсэн шүү дээ тэр цагдаа нар. Бараг л авилгал өгжөд очдөг тухайд яриа байдаг шүү дээ. Би баталж чадаагүй юм одоо үнэлттэй гэж ярихгүй. Тэр нүүрсний зам дээр хяналт тавихын тулд энэ чинь авилгал өгж очдөг. Тий. Орлого ихтэй ажил гэж ийм яриа байгаа байхгүй. Жолооч нар өнөөдөр над дуцаар холбогдсон иргэн бүр тийм гомдол хийхэд байгаа юм чи. Би бүр өмнө тэг сонсч ирсэн юм аа.
Тэгээ тэр хайчдын гэхээр юус байхгүй тэр чинь тэр 200 гаруй километрийн хаана байх юм бэ? Тэгээ байлаач юус яах вэ гэхээр жолооч нарын нөгөө ядарч яваа жолооч нарын халааснаас нь хэдэн төгрөг саа гаргах хэлбэрээр бодно хөхөөс биш нэг дараагаар гаргаж ирээд үлээлгээд арх согтор болгондоо хэрглэж үгүй юу гэдгийг шалгах ийм юу байдгүй. Бодол хандлага огт байдгүй. Ийм гомдол хүртэл ирж илээ. Хаана энийг зүгээр одоо юу гэдэг бас л нэг үйл ажиллагаанд бүдүүлгээр халдчихлаа. Бас л бидний хийж байгаа юмыг харлуулж гутааж инхээсээ илүү бас нэг ажил хэрэгч байдлаар асуудалд хандаад арга хэмжээ аваач л гэдэг үүднээс нэгж байгаа юм чинь юу гэсэн үг юм бэ? Маш олон хүн дээр нүүрсний чинь зам дээр өгөж үргэлжлээ шүү дээ. Маш олон гэр бүл өнчирч хоцорлоо шүү дээ чинь. Өчнөө аж ахуй нэгж байгуулгын техник хэд хөрөнгө сүрж юм. Тэгүүлэхгүй гэж мөнгө хурааж байгаа улсууд тэрийг гүйцэтгэл дээ. Аварт орсон иргэнийг туслахгүй бол хуулийн хариуцлага хүлээх ёстой. Иргэний үүрэг гэж би зогсоогүй машины дугаарыг бичиж байгаа хуулийн байгууллагууд өгөх хэрэгтэй. Тэд нар хурдны зам дээр ч өнгөрсөн хэдэн машиныг бичиж авах юм. Ялангуяа оройн цагаар нэг ч зогсохгүй юм чинь. Дэгийн хууль намрын чуулганаар хилцсэн шүү гэсэн байна. Энэ мухар сүсг шүү дээ. Аварт орсон хүн туслал муу байдаг гэж манай лам нар нь хэлдэг. Тэрнээс болж мухар сүсгтнүүд замд хүн гар өрөхөд зогсно гэж юусоо байдгүй дээ л гэсэн байна. Сайн байна энэ Монгол орнд юу болоод байна? Дээгүүрээ бүксбөр ярьж байх хогор доогуур чинь 10 өрөөр хятад вьетнамчууд дүүрлээ. За та нар Улаанбаатар хотоо хардаа шороо хуйларсан хог буртгаар дүүрэн хот байж үгсний чинь 100 айлыг нүүлэх вэ? Хэдэн барилгын компани эзэд газрын аймагчид хотыг удирлага нэртэй хулгайчид сүлжээ шүсээ залгаад хизээ чөлөөлөх бол гэж зүйлээ твтэж байгаа шүү дээ л гэсэн байна. За эвдээ хөрхий жаахан хүүхдэд ямар хэцүү байгаа болоо гэсэн байна. Аль ойрхон байгаа эмнэлгийн байгууллагууд нь тусламж үзүүлэх хэрэгтэй гэдэг хуулинд оруулахад тийм хэцүү байх та. Ийм параллелж ярьсан асуудал урд нь зөндөө гарч ирсэн. Эрүүл мэндийн сайд юу хийж байна вэ? За би шүүхээс 250 цагийн ажил авсан юм аа. Бид нар шиг хүмүүст дуу хоолой болдог хүмүүс байна уу? Асууж лавлаад өгөөч. Цоорхоо усны гуталтай бохор данлан руу ор гэхээр нь эсвэл бүтэн гутал өгөхгүй бол орохгүй гэхээр чи орж цагаа дуусгах гээд байх юм аа л гэсэн. За налахын замаар байнга жуулчиж явж байгаа. Монголын нэр дэлхийд муу ярина. Монголыг минь дэлхийд муу ярина да. За энэ хоёрыг шүүмжлэж яах вэ? Хөдөө орон нутагт амьдарч байгаа хүмүүст мэдээлэл хэрэгтэй шүү дээ. Дата авч чадахгүй, захин мэдээлэл авч чадахгүй иргэд зөндөө байгаа шүү. Шүүмжижил байвал сэтгэл нь амардаг юм уу хаашаа юм бэ гэсэн. За Монгол улс хөгжилд хүрэх болоогүй төр засгаа үндслэлээр нь солих хэрэгтэй гэнэ. За халамжийн толооны картны бараад солих зохих эзэндээ очихгүй байна. Шалгаж өгөөч. За хүүхдийнхээ 20 мянгаыг хадгаламжинд хийгээд хүүхдтэй өөртөө зориулах гэж байхад хадгаламжтай хүүхдийн мөнгийг хасаад байх юм а. Ямар ээж аав нь идээгүй өөрийнх нь мөнгийг өөртөө зарцуулах гэж байхад ирээдүйд ихтэй сургуульд нэмэр болох гээд хадгалахаар ад үзээд байх юм аа л гэсэн байна. Улсын хурлын татварын тухай хуулийг хилцүүлэх үнэхээр амар. Сангийн сайд Хүрлбаатар улаан цайм худлаа яриад байх юм аа. Бүх аж ахуйн нэгжүүдэд хилцүүлэхт орсон гэх юм аа. Үндсэн хууль зөрчсөн хуулийн заалд оруулж ирчихэд хууль үрчгээд үгүй хууль зөрчөөгүйгээд хүчээр конопо дараад л үнэхээр болооч л гэсэн байна. Яг вэ тэгээд иргэд үзэгчд маань магтаж шүүмжлээл үзэж ил байгаа бол хэрэгтэй мэдээлэл бас явж л байгаа билгүй тэр олон дунд. Би одоо ийм зүйлийг бас юу гэдгийг хөдөө амьдарж байгаа 3G-гүй Wi-Fi-гүй газар байгаа гэд мэдхгүй өнгөрөх ёстой гэж бас бодохгүй л байна. Ялгаа байхгүй л одоо энэ улс орны хөгжил цэцэглэлтэд гар бие оролцоол татвар хураамжаар төлөөл явж байгаа малчин тариачин хинч байсан мэдэх хэрэгтэй гэдэг тийм ойлголтыг үзэгчдийн зарим нэг нь цөөхөн усууд бас хүндэтгэж ойлгоорой. Жишээ нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурдын дарга Сандуу гэж хүн байна. Нөө 60 тэрбумын Сандуу гэж. Энэ хүний зөвхөн төрсөн дүүнэхэд 25 компанитай 18 байртай байж шít. Яг юу хийдгийг? Яаж хөдөлмөрлсөн юм? Яаж энэ их хөрөнгийг цуглуулсан? Google цэгмээ сайт дээр Монгол хичнээн телевизээр бас материал нь бүр баримттайгаа гарцсан юм шиг үлээ. Хичнээн Монгол телевизийг их сурвалжтай байна. Google цэгмээ сайт дээр байна. Хараараа үзэгчтэй. 25 компани 18 байртай хүн байна. Дүүн шүү юм. Ах өөрөө ямар байх вэ тэгэхээр? Ах өөрөө тэгэхээр 60 тэрбумын албан тушаалын асуудлыг ярьж байхаас аргагүй том хүн болж таарж байгаа юм. Гэхдээ 18 байрны чихэн хаана амьдардаг юм бэ? Сар болгон тойроод явдаг юм уу? Ингэтлээ нэг хэсгийнх нь шунлыг гүйцэлдүүлэх гэж нөгөө хэсэг нь хуран хумсаа хугатал зүтгэж штэ. Би энийг л иргэд ижил тэнцүү төвшөндөл мэдэх хэрэгтэй байх л гэж ойлгоод байгаа юм. Уг нь. Их яри гэсэн тийм хүсэл үнэндээ алгуу. За
За нүүрсний жолооч нар цагдаа хяналтгүйгээр цагдаа очихоор хулгайчлал өөрчлөлтөнд хяналтын байгууллага гэж байгаа штэ. Мөнгө нэхэд байгаа бол нотлогоотой, гомдолтой гаргалтай бүгд муу байна гэж юу байх вэ л гэсэн байна. Би харин тэгээ бас бүгд сайн байна гэж бас юу байх вэ л гэдэг зүйлийг зөргүүлээд тавих зүр аргагүй болж шүү дээ. Тийм. Одоо ерөөсөө би харин хэллээ шүү дээ. Энийг үйл ажиллагаагийн чинь харлуулах чинь гэдэг байдлаар бити хүлээж аваач. Зүгээр л алдаа асуудал байгаа бол тэрийг засчих гэдэг ажил хэрэгч байдлаар хандаач л гэдэг зүйл ярьж байгаа юм. Одоо яг үнийг хэлэхэд зүйлүүд энэ цагдаа хүчний байгууллагын үйл ажиллагаатай холбоотой асуудал ярихаар үнэн төвхтэй болчихно. Ямар хэмзэг дэлбэнүүдтэй болцсон юм. Саавал хийвэл перхэд босоод ирдэг болдоо шүү дээ. Би алдсан юм дээр юу гэдэг халтраад хийсэн юм дээр би тухай бүрдэн нөхцөл байдлыг засаалаад явж байгаа шүү дээ. Тэр ходог дээр ус авч исэн машин очиж мөрөгдсөн ландны жолооч дэд хурандаа цолтол байсан шүү дээ. Та нөхөд өөрсдөө тэгжэл хийсэн шүү дээ. Цагдаагийн албанаас тэтгэврт гацсан бол одоо манай цагдаад хамаагүй л гэхэр чинь бид хүлээн зөвшөөрсөн шүү дээ. Танад хамаагүй бол цодыг хурааж аваад явуулдаг. Ингээд асуудал ярихаар зэрэг ерөөсөө нэг ийм болчихсон. Сонь. Перхэд босоод ирнэ. Амар ажиллаж байгаа та нар харлуулад байж гэдэг л ийм юм. Энийг би зөвхөн цагдаад чаяглаж байгаа юм шиг. Ер нь айл талдаа ярихгүй болохгүй болчих. Одоо ингээд яад инхэр ингэдэг. Бүх жолооч нар мэдж байгаа шүү дээ. Үннийг. Гашуун сухатын зам дээр ослоор гараад байна. Энэ том аврын автомашинууд ч мөргөлдөөд, шүргэлзээд, унаад, ингээд унтаад байна гэдэг юм ярихаар мэрэгсэн жолооч гэдэг юм байх ёстой гэдэг. Ийм шаардлага гаргаж ирээд тавьдаг. Тэгээ жолооч мэрэгшүүлнэгээ дахиад нэг том бизнес. Гэхдээ яангэлтэй жолоочийг дахиад яангэл 2 яангэлтэй болохгүй шүү дээ. Тэгсээр нэг сонь. Хувийнхаа машиныг унаад нүүрс тээвэрлж байгаа бол мэрэгших хэрэггүй гэдэг. Компани машин унаж байгаа бол та мэрэгших ёстой гэж. Гэхдээ нөгөө 2 машин яг адилхан нэг үйлдвэрийн машин байдаг. Яг адилхан нэг замаар явж идэг. Хувийн машинтай нь бол мэрэгших хэрэггүй. Тэгээ хувийн машинтай бол одоо тэр машин нэвдэрч хэмхэрүүл хамаагүй. Компанийн хол одоо тэгээд заавал мэрэгчжээж одоо осол авараас өрсөн сэргийлэх хэрэгтэй гэж заад юм бах та. Тэгвэл нэг юм ярихаар л нөгөө нуглаал тоглолцдог л нөгөө бизнес сэтгэлгээл байхгүй юу? Ослгараад байна гэхээр мэрэгшүүлээд өгөх. Найруулагч орлоо л байна. За. Болъё. 18 цаг 14 минут. 18 цаг 44 минут Монгол комментийн пүрэв гарагийн дугаар өндөрлөж байгаа. Маргааш 18 цаг тэг минут баасан гараг загтлын өдрөөр үзэгч та бүхэнд хүрнэ. ТV-с Монгол коммент гэж хаягдсан загтлуудыг баасан гарагийн дугаар үзэгч та бүхэнд дуулгана гэдгийг бас тодорхойлъё. За пүүжагийн маргааш бол чөлөөтэй байгаа тийм. Чөлөөтэй. За нэг өдрийн чөлөө авсан амжуулах ажилтаа гэж. Тэгэхээр үзэгч та бүхэн бас маргааш надтай хамт байж намайг дэмжиж сонсдгийглээ Монгол коммент руу хаяглаарай. Урайгаа хэлээд өндөрлөе доо. За. Монгол комментэд нэгтгэцгээе.